are watching Umbrella Fashion. Good luck to Mongolia and watch Umbrella Fashion. Би Германаас ирсэн. Герман бол маш цохон байгуулалттай орн. Бид бүтэд сайн хөвцсөн. Удамжинд нь ямар нэг асуудал хэр барагтай бол гардаггүй. Бас их хүн сурталтай газар л да. Жишээ нь гадаад паспорт эсвэл нийгмийн халамжийн үйлчилгээ авахд их хүн суртал гаргадаг. Манай улсад гадаад хүмүүс их амьдардаг л да. Би энэ тэмцээнд оролцож байгаагаас гадна бас олон улсын их олон найзуудтай болсон надад их чухал санагдж байна. Бид нэр бүжиглээл, дуулаал, үнхээр хөвчөлтэй цаг их цугаатай өнгөрүүлсэн. Бид нар бас их алдартай хүмүүстэй танилцсан. Жишээ нь хотын цахиргаа гэх мэт бас олон газараар аялсан, их олон хүмүүстэй танилцсан. Би ажлынхаа бус цагаар загвар өмсөгчийн ажлаа хийдэг л дээ. Дотор хувцсны загвар өмсөгч хүүд. Миний мэрэгжлэх юм бол би эдийн засаг чиглэлээр сурдаг. Оюутан Монгол улсыг би маш гоё амттай хоолтой гэж сонссон. Монгол хоол бас эрүүл мэндэд их сайн гэж би сонссон. Би Монголд ямар нэг фэшн арга хэмжээ цохох юм сайн гэж хүсэж байна. Жишээ нь загварын 7 хоног ч юм уу. Учир нь би Монголын загварын талаар мэдмээр байна. Яагаад гэвэл Монголын фэшн гэдэг миний хувьд бол манай орны фэшнээс шал ондоо. Би Монгол орныг үзэж, соёлтой нь танилцж, Монгол хүмүүстэй үнэхээр уулзмаар байна. Тун утга уулзъя. And get to know to other people and enjoy my time. Сэмэтхэн би Америк нэгдсэн улсаас ирсэн. Энэ тэмцээнд ирж оролцож байгаадаа сэтгэл үнэхээр хангалуун байна. Би хуулийн чиглэлээр сурдаг оюутан, хүмүүсийн эрх ашгийг хамгаалах чиглэлээр одоо сурдагтаа их баярлагдав. Энд ирсэн нь миний хувьд сайхан туршлага боллоо. Тайванд ирж өөр соёлыг мэдсэндээ их баяртай байна. Оролцогчид бол үнэхээр их хүчтэй байсан. Сайн залуус байсан. Ширүүн тэмцээн боллоо гэж миний хувьд бодож байна. Анхаарлаа маш сайн төвлөрүүлж өөртөө ихтэй өөрөө хүч бололцоог хангалттай гаргаж чадсан гэж би бодож байна. Гол нь би Америкаас шал өөр орнд ирсэндээ их баяртай байгаа. Би Монголд очиж үзээгүй л дээ. Гэхдээ маш сайхан амттай хоолтой гэсэн жишээ нь үхрийн мах ч юм уу те. Мистер Монголиа бол их дэжгүй залуу санагдсан надаа. Тэгээд сайн байцгаана монголчуудаа. Та нарт хэрэг боломж олдвол манай орнд ирээрээ. Дулаахан цаг агаартай, гоё наран шарлагын газруудтай, гоё дэлгөөр клубүүдтэй. Та нарын соёлоос тис өөр соёлтой. Тэгэхээр нэг удаа ч гэсэн ирээд үзээрэй гэж би хэлмээр байна. Би бас Монголд хизээ нэгэн цагт очих байхаа гэж найдаж байна. Баярлалаа. And I would like to go sometime to visit Mongolia as well. Сайн байцгаана монголчуудаа. Би Венесуэлаас ирсэн. Би энэ тэмцээнд шилдэг 16-гийн нэгт багцсанда маш их баяртай байна. Монголчууд надад их таалагдлаа. Би энд Монгол найзтай боллоо. Бас Мистер Монголиатай танилцлаа. Үнэхээр их баяртай байна. Та бүхнийг Венесуэлд урьж ийн. Би Хаваагаас ирсэн. Хавай бол маш үзэсгэлэнтэй газар. Хавайд жуулчид маш ихээр ирдэг. Америк нэгдсэн улсын 50 мужийн нэг нь их газраас хол байдаг 2 мужийнх нь нэг нь л дээ. 8 аралтай, бүлээхэн илстэй, хөөрхөн охтоодтай, маш их жимстэй, их бүжгэлдэг ийм л орондоо. Би одоогоор загвар өмсдөг бас жүжигчин, олон телевизийн шоунд оролцож байсан, олон телевиз реклам тоглож байсан. Миний хувьд бол би Америк нэгдсэн улсаас гарч олон улсад өөр оронд ирж энэ орны соёлтой танилцсандаа их баяртай байна. Миний хувьд би бас анх удаагаа Тайванд ирж ийн их сайхан газар байна. Надад их сайхан санагдлаа. Хүмүүс найрсаг дотноор бидний хүлээж авсан. Би Монголын тухай өмнө нь ерөөсөө сонсч байгаагүй л дээ. Мистер Монголиа үндэсний хувц дээр маш гоё хувц өмссөн. Надад их таалагдсан. Тэгэхээр магадгүй монголчууд хувцны тал дээр үнэхээр авьяаслаг ард түмэн байх гэж санагдлаа. Бас Канадаас ирсэн залуу Испаншуудын малгай үндэсний хувцны үзүүлбэрийг надад их таалагдсан. Бацхан Монголчуудаа та Umbrella Fashion нэвтрүүлгийг үзэж байна. Коста Рика бол Төв Америкт байдаг жижиг улс. 32 мянган км квадрат газар нутгтай, 5 саяас бага хүн амтай, байгаль экологийн хувьд өвөрмөц зүй тогтолтой. Би Монголын тухай нэг их мэдэхгүй л дээ. Орсын хажууд байдаг Азийн нэг улс гэдгийг нь л сайн мэднэ. Олон жилийн өмнө их дайн болдог байсан улс гэж би сонссон юм байна. Одоо ямар байгааг нь би сайн мэдэхгүй л дээ. Хүмүүс нь их царайлаг гэж сонссон, үгээрээ алдартай гэж их сонссон. Харин Тайван миний хувьд бол их сайхан газар байна. Надад их таалагдлаа. Хоол унд нэг олон төрлийн заримдаа бараг юу ч идэт байгаагаа сайн мэдэхгүй байна. Бид нэр их олон газраар явсан, олон найзуудтай болсон. Manhunt International 2000 гарав тэмцээн амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Бүх залуучуудад амжилт хүсье. It was a nice experience.
Good luck to Mongolia and watch Umbrella Fashion. You're watching Umbrella Fashion. Hi Mongolia, you're watching Umbrella Fashion. Сайн байцгаана монголчууда, та Umbrella Fashion нэвтрүүлгийг үзэж байна. Нэвтрүүлэгт хамт байгаад баярлалаа. Би Панамаас ирсэн. Панам бол их үзэгсэлнтэй орн. Хүн бүр их чөлөөцөг их зугаатай өнгөрүүлдэг л дээ. Шоууддаг, бас их ажилддаг. Панам улс, Панамын сувгаар их алдартай, та нар мэдэх бах ховор ан амтэн, цэцэг ургамал ихтэй үзэгсэлнтэй орн. Би Монголын талаар нэг их сонсож байгаагүй. Гэхдээ Монгол бол их том газар нутгтай гэдгийг би сайн мэднэ. Тэгээд телевиз үзэж байгаа бүх монголчууддаа сайн сайхны хүсье. Панам оронд тавтай морилоорой. Хизээ нэгэн цагт ирвэл би их баяртай байх болно. Me ha ayudado a mí personalmente, profesionalmente y también en el mundo del modelaje. Сайн байцгаана уу хатагтай ноёдо. Би Ричард Боливаас ирсэн. Би өнөөдөр та нарт өөрийн орны тухай баг зэрэг мэдээлэл өгье. Манай улс Өмнөд Америкийн төвд зүрхэнд оршдог. Би Manhunt International 2000 гаруй тэмцээнд оролцсондоо баяртай байна. Би энд ирээд олон охид залуучуудтай уулзсандаа баяртай байна. Тэмцээнд оролцсон бүх хүмүүс ялагч байсан гэж би бодож байна. Та Umbrella Fashion-ыг үзэж байгаа танд таалагдж байгаах гэж бодож байна. Боливиа улсын ард түмэн монголчуудтай мэдчилж байна. Би Либаноноос ирсэн. Ойрох дорндоос ирсэн гэсэн үг л дээ. Үзэсгэлэнт байгальтай, хүмүүс нь боловсрлыг, баялаг соёлыг, найрсаг дотн харилцааг эрхэмлдэг. Ийм л орн. Амьдрал нь маш сайн. Тацсаж хэлэх юм бол Либаноны шүний амьдрал их гоё. Ойрох дорндын хамгийн гоё улс гэж би рекламдмаар байна. Би ажлын хажуугаар загвар өмсдөг, спортын хичээл заадаг. Сургуулийн хүүхдээ хасаал би олон реклам сурталчилгаанд тоглосон. Энд бас өөрийн орноо төлөөлөөд Manhunt International 2000 гаруй тэмцээнд оролцож байна. Би топ 16-гийн нэг болсон. Их баяртай байна. Монголын тухай би нэг сонсож байгаагүй юм байна. Гэтэ Монголоос ирсэн найз маань Монголын тухай надад зөндөө их юм ярьж өгсөн. Үндэсний хувцс нь их таалагдсан шүү. Хамгийн шилдэг нь байсан миний хувьд. Баяр үргэ. National costume a lot. It was the best, yes. Сайн байцгаана үзэгчдээ, намайг Рики гэдэг. Би Manhunt International 2000 гаруй тэмцээний усны утасны дизайнер. 2005 оноос хойш энэ тэмцээнд оролцож байгаа. Энэ жилийн тэмцээн миний хувьд их хүчтэй, өрсөлдөөнтэй боллоо гэж бодож байна. Бүгдээрээ л их сайхан залуучууд, их сайхан харагдаж байна. Хувь хүний хувьд аашсан сайтай, авьяаслаг их олон залуучууд цугларч өөр өөрсдийнхөө орныг төлөөлөн өрсөлдлөө. Миний дотор хуцсны нэр Рики. Усны утас маань Филиппиний дэлгүүр интернетээр худалдаалагддаг борлуулалт нэлээ сайтай байдаг л да. Энэ бол миний брэнд. Би усны хувцсны загварыг 2005 оноос хойш цохиож байгаа. Усны хувцс хоёрын ялгаа нь метралаараа ялгаатай байдаг. Сурагчлагч охин маань бүгднээс Монголын тухай асууж ийн л да. Миний хувьд бол Монгол Орос хятадын яг дунд хил залгаа оршдог нэгэн том газар нутгтай гэдгийг би маш сайн мэднэ. Монголд очиж үзээгүй л дээ. Би боломж олдвол Монголд очиж монголчуудтай танилцахыг үнэхээр их хүсэж байна. Та бүхэн хүсэж байгаа бол миний усны хувцастай бас танилцаарай. Сайн байцгаана уу. Би жижигхэн үзэсгэлэнтэй Непал улсаас ирсэн. Манайд Эверест байдаг. Энэ бол миний Непал орн. Би Непал хүн болж төрснөөрөө бахархдаг. Харин би Никарагуа улсаас ирсэн. Би Manhunt-д улсаа төлөөлж оролцсондоо их баяртай байна. 29 настай. Би нутагтаа өөрийн компанитай. Манай компани хүмүүсийг гадаад руу илгээдэг. Өмнө нь би өөр төрлийн бизнес хийдэг байсан л да. Үйлчилгээний
бас улс төрд оролцож байсан. Би одоо бол их юмд санаа зовдөггүй. Миний амьдрал их амар л та. Амьдрал бол ердөө хайр дээр л тогтдог. Та нар хин нэг нэг хайрлахаа болох хэрэггүй. Энэ бол миний философи. Амьдрал ердөөс л хайр дээр тогтдог. Хайр дурлал бол амьдрал. Би уг нь яллагч болох байсан гэж бодож байна. Гэхдээ яллагч болсон Slovak Republic-ийн залуу их сайхан залуу байна. Энд нэг зүйлийг тодтогч хэлэхэд Мен Хант International 2000 гарав тэмцээний зохион байгуулагч Кристин Хатагтай их сайн хүн. Зохион байгуулагчид бүгдээрэл их сайн хүмүүс байсан. Их баярлалаа. Миний улс эндхтэй адил биш. Уулархаг, октоор газар нутгал та. Тэгэд хэрвээ би ямар нэг алдаа гаргасан бол та бүхэн намайг уучлаарай. Umbrella. Гурван нас хүрлээ. Ирхэм сонсогч, ирхэм үзэгч, ирхэм уншигч та бүхэндээ шинэ жилийн мэд хүргэе. Umbrella. Гурван нас хүрлээ.